Цэний илүүд Монгол Ардын Хувьсгалт намын байрнаас та бүхэн шууд дамжуулалтыг хүргэж байна. Тэгэхээр хэвлэлийнхэнтэй ер нь уулзаагүй утсан. За дээрэс нь өнөөдрийн гарсан шинэ мэдээллийг хувьсгалт намын дараас тодруулах зүйл их байгаа. Бид нэр түүнтэй одоо шууд ярилцах гэж байна. Өнөөдөр хувьсгалт намд илсэн одоо шинэ гишүүдэд батламж гардуулсан энэ үйл явдлаас бид нэр энэ ярилцлагыг шууд хөрөх гэж байна. Сайн байна уу? Сайн шинэ сайн байна. Сайхан боллоо, сайхан боллоо тий. Хүмүүс шуугдаад. Цагаан сараа мөчтө одоо мэдээж өнгөрүүлэх гэж ирсэн байх. Өөр одоо улс төрийн ямар нэг ажил зорилго танд байна уу? Тий. Яг нь ерөнхийдөө монголчууд маань уламжлалтаас ороо цагаан сараа ахмадгаа хүндэтгэх, аав ээжтэйгээ золгох, нутаг усандаа очих байдлаар өнгөрүүлдэг. Би ч гэсэн бас энэ жилийн цагаан сарыг бол аав ээжтэйгээ золгоё. Ард түмэнтэйгээ бүгдээ бишгэд бол төлөөж уулзъя. Нутаг ус агаар амсгаж нутаг усаа үзье, харъя гэж ингэж бодож зорж ирсэн. Тэгээд дээр нь бас манай ээж яг одоо энэ өчигдөр 80 хүрж байгаа. Ээжийнхээ бас 80 хүрж байгаа тэр баяраас нь хуваалцъя. Бас гүүнийн чинь дэрэгдэн суугаа том хүн ахгүй бич тэгээд том хүн учраас дэрэгдэн суугаад ээжтэй бас тэр ингээд сайхан урт удаанаас биднийг бас баярлуулж байгаа хин төлөө одоо баяр хүргэж талархлаа дэвшүүлээ гэж ингэж бодсон юм. За манай хадам мэж бас нэг 2-3 хоногийн зайтайгаар 70 хүрж байгаа. Тийм учраас бас Цолмөнгийнхөө одоо манай Цолмөг төрүүлж өгсөн тэр сайхан одоо буянтай ээжтэй бас баяр хүргэе, дэрэгдэн бас суужээ гэж ингэж бодож ирсэн юм. За тэгээ мэдээж хэрэг зөвхөн одоо аав ээжтэйгээ золгоо зогсохгүй, ард түмэнтэйгээ одоо хөрчүүлтэйгээ золгох. За тэгээд энэ яг жинжиний цагаан сар бол 3 сарын 1-ний өдөртөө их ойрхон тохиож байгаа учраас 3 сарын 1-ний өдөр маань өөрөө их оронч төв өдөр учраас манай намын түүхтэй сошгүй холбоотой учраас намын шин гишүүд эсэх. За мөн одоо гишүүд маань Монгол Ардын Хувьсгалт намынхаа гишүүнчлэлийг сэргээх юм одоо үйл явдал тохиосон байна. Гэхдээ би бас намын дарга хувьд бол энэ үйл явдалд бас ямар нэгэн байдлаар оролцож өнөөдөр энэ гишүүдтэй шинэ бат илэрхийлэх нь гардуулж, эдэртэг авуулж, зургаан татуулж, бас гар хөлөө барилцаж, ингэж одоо сайхан уулж байгаа дээр их баяртай байна. Алхтаа тэнцэх газраас таныг саатуулсан бас ирж мэдүүлэг өгөөч гэсэн юм бичиг ирсэн гэсэн юу болсон юм бэ таньд? Яг дээ тэгээд тэрийг бол одоо таа бүхэн маань ерөөхдөө Монголын ард муу гадарж байгаа бах. Одоо би чинь төрийнхөө хийжээс хашчихсан албаа өгөөд 6 жил болж байна. 9 онд ажлаа өгсөөсөө хойш одоо юм тийм улс төрийн үйл ажиллагаа, за бизнес үйл ажиллагаа явуулж байгаа. Ямар нэгэн одоо хэл хавхуулын асуудал тийм ямар ч юм байхгүй. Улс төрийн одоо харамсалтай Монголд өнөөдөр улс төрийн өрсөлдөгчөө ийм одоо хууль хяналтын байгууллагаар дарамтлуулж ямар нэгэн одоо идэвхтэй үйл ажиллагаа явуулах болцоог хаах гэж оролдог. Ийм л одоо буруу соёл юм уу те буруу ёс тогтчиход шүү дээ. Энийг би ч хэсэгхэн ганц хэлж байгаа юм биш. Улсын их хурлын гишүүд маань одоо энэ хуулийн байгууллагын дарга зэргүүд томилгох үед хэвлэл мэдээллийнхэн энийг бол одоо хэлж байгаа. Цаашдаа уламж хэлэх болно. Би ч гэсэн одоо энэ дээр агаад л одоо ягаачгүй юу ч болоогүй болоогүйгээд явж болно. Гэхдээ энэ зөвхөн миний асуудал биш юм. Энэ мэтээр одоо энэ улс төрийнхөө өрсөлдөөний бүгдээрээ сайхан шударга сонгуулаараа тэг нэг нэгээ сайлгүй эсвэл айлгалгүй хамтаа сайхан өрсөлдөөл тэг ард түмэн маань өөрөө одоо гол айлгадаг субъект маань ард түмэн байх суулгаас биш АТГ ч юм уу эсвэл шүүгч юм эсвэл цагдаа байж болохгүй ард түмнээс айлгадаг. Тийм учраас ард түмнээс л бид айж амьдрий. Ард түмнээс айж амьдрий. Ард түмэн тэгэн одоо амьнигтээ амьдрий гэсэн юм л бодолтой байна. А тэр мэдүүлэг өгөхгүй тухайд бол би яг хуулийнхаа дагуу ажиллана гэдэг ийм шаардлагыг бол тавьж байгаа. Өмөрч чиг авч угаад, өмөрч чигээ байж гаад ямар хэрэгэ намайг сэжиглээд байгаа юм тэр бүхэнд нь одоо би бас хариулт өгөх ёстой. Тийм учраас бол тэр бүхэн мэдээллийг би авч гаад яг хуулийнхны хүрээнд хамтран ажиллая гэсэн бодолтой байгаа. Үнэхээр л одоо улс төрийн зорилгоор ямар нэгэн одоо байдлаар намайг энэ улс төрийн одоо үйл ажиллагаа явуулахад л саад хохирол учруулахгүй гэж бодож байгаа бол надад хийс ямар ч хэрэг байхгүй. Тэр нь төрүүчийн одоо над дээр дуйлантай шугантай баримтжилж яваад л шүүхээр одоо шийдсэн асуудал дээр бол бүгдээ ойлгосон шүү дээ. Намайг одоо хоёр хэрэгээр л буруутсан байдлаа. Нэг нь бол Улаанбаатар Таймс сони нурцсан байшингийн доорх газрын зөвшөөрлийг энэ хоёр өөр дээр гаргуулад тэр газрыг өнгөө авцсан гэсэн. Тэгээд
Улаанбаатар хотод тохирол учруулсан гэсэн ийм одоо үндэслэлээ надад ял сонсгосон байдаг юм. За ингэж бодтойгоор наваад үзэх юм бол би тэр шүүх хурал дээр асууж ирсэн та нар санаж байна уугүй юу? Тэр газрын зөвшөөрөл хэний нэр дээр байгаа юм бэ? Одоо гэж би асуухад бол Улаанбаатар хотын нэр дээр байгаа гэж. Тэгээ би асуусан л да. Улаанбаатар хотын нэр дээр байгаа газрын зөвшөөрлийг би аваагүй байхад яаж би хохирол учруулдаг юм бэ? Газраараа дамжуулаад. Тэр чинь Улаанбаатар хотын мэдлэлд байгаа юм байна штэ гэж. Тэгээ тэрэнд хариуч чадаагүй. Авахч нь яасан гэж нэг хэлэн лээ. Гэхдээ тэгээ би аваагүй юм чинь ягаад би буруутчихаасан. Тэгээд хариулаагүй. Хоёр дахь асуудал нь юу вэ гэхээр бол тэр өргөө зочд бодлын асуудал би орсон юм уу? Би ороагүй. Тэрийг бол одоо миний туслахаар ажиллажсэн хүний ах нь Улаанбаатар хоттой гэрээ хийгээд тодорхой хөрөнгө оруулаад тэрийг өөрөө татсан юм байна лээ. Тэрэнд одоо миний ямар ч гарын хөлийн өрсөг байхгүй юу ч байхгүй асуудал дээр бол та одоо энэ цаанд байж магадгүй. Ер нь байж байгаа байх. Ягаад бол энэ чинь одоо таны туслахын одоо ах нь ямар нэгэн байдлаар тантай холбоотой байх гэсэн байдлаар л асуудал шийдэгдсэн байхгүй. Тэгэхээр би ингэж юусоо битгий шийдэчээ. Би энэ дэх хөшөө хонзоо санаад байгаа юм байхгүй. Яасан ингэж л болохгүй юм. Яг энэ хоёр одоо нэг ийм харамсалтай хүн тийцүү цагийг тулаад өнгөрөө үз, тий? Нэг л хүн юм. А нийт одоо арт түмнээ ингэж зовоож, улс төрийн одоо асуудлыг ийм аягаар шийдэх л болиосоо гэж би хүсэж байгаа юм. Тэгэхээр би түрүүн хэлээдээ шүү дээ. Одоо энэ бүгдээр улс төр хийх, цэвэрхэн улс төр хийя. Шудраг улс төр хий. Улс төрийн өрсөлдөгчдөө ингэж янз янзаар өөр одоо маягаар, тий? Гур гадныхантай хамтарч хүртэл тедэртэй хувьд тэдрийг янз янзын одоо тэр мөнгөнд дуртайг нь тэр сэрлийн хөдөлгөж ингэж улс төр хийх юм байли. А тийм аргаан байгуул иргэнийхээ журмаар шийдвэр. А бусад асуудал дээр бол ард түмнээс айж ард түмнэрээ дүн тавьвал яах гэсэн бодлоо. Та очиж мэдүүлэг өгөх бодолтой байна ойлготоо тэмцэл газар чихгүй бол дахиад баримжилчихгүй гэсэн айдас байна. Би хань хэлсэн шүү дээ тэр өөрт чинь. Тэг яг хуулийн хандагуу хичээ яаж очих ёстой юм, өмгөөрч хаана байх ёстой юм, ямар асуудал намайг одоо асуу юм асуу гэж байгаа юм. Тэр бүхнийхэн дагуул би ажиллана. Би хуулийн дагуул ажиллах гэсэн бодолтой байна. Би ямар ч таамаглал байх. Өмнө нь таавч мэдүүлэг өгөхгүй болохоор таны хүчээр баривчилчихсэн шээ. Дахиад тэгчихвээ гэсэн айдас байна. Тэр үед бол би нөгөө намааг асуугаад би тэр үеиг бол та нар бас сайн судалсан байгуул гэхдээ яг тодорхойлолтлаар асууж ирэх гэж бодчих. Тэр үед бол яасан бэ гэхээр надтай холбоотой мэдүүлэг авах гэсэн. Би хэд дахин мэдүүлэг өгсөн байсан юм. Тэгээд угаасаа энэ асуудал нь өөрөө ус төржөөд явцсан учраас би үндсэн хуулинд заасан хүн өөрөө өөрийнхөө эсрэг мэдүүлэг өгдөггүй. Өөрийнхөө хамаатан садан ахトゥугийнхаа төлөө ахトゥугийнхаа эсрэг мэдүүлэг өгдөггүй. Тийм ирэх байгаа шүү дээ үндсэн хуулинд. Та нар үзээрэй. Бичсэн байгаа. Гэхдээ тэр мэдүүлгийн тэр үндсэн хууль бичсэн зарчмын дагуу би хангалттай мэдүүлгээ өгчихсөн. Би юмаа тайлбарлачихсан. Тийм учраас л одоо би тэр үндсэн хуулийнхаа эрхийг эдлээд өөрийнхөө эсрэг мэдүүлэг өгөхгүй байх эрхээ эдлээд би хангалттай юм ярьц юм чинь одоо дахиад ярьж хэлэх зүйл байхгүй гэдэг албан ёсны бичиг өгсөн юм. Тэрийг ягаад чим тэр хууль хяналтын байгуулгын тухайн үедээ эргүүлж мушгаад огт мэдүүлэг өгөхгүй байгаа юм шигээр мушгаад тэр намайг чирж гулчаад 600 цагдаа оруулж яд аваад явсан л да. Тэрийг өөр андуурш яриад байгаа шүү. Мэдүүлэг өгөхгүй байсан учраас аваад явцсан гэж үгүй тэгээгүй би мэдүүлэг өгчөөд харин үндсэн хуулинд байдаг миний эсрэг надаар яриулах гэдэг байгаа байхгүй юу? Одоо чиний эсэ чамаар яриулах гэдэг нь шүү дээ. Чи ямар хулгай хийсэн, чи юу хийсэн, чир хүнийг таньд юм уугүй юм гэж. Тэгэхээр үндсэн хуулинд юу заасан мэ гэхээр чи өөрийнхөө эсрэг ярихгүй байж болдог байхгүй юу? Тийм эрхтэй байхгүй юу? Тэр чинь одоо арчлын их том ололт байхгүй юу? Их зүй бол. Тэгэ тэрийг шаардж исэн учраас би үгүй гэсэн. Тийм учраас энэ бүх одоо нөхцөлийг л би хэлж байгаа л тэгэл одоо энэ асуудлыг бол улс төрийн аргаар биш, тий? Улс төрч маягаар биш. Яг хуулийнхаа дагуу одоо зохицуулах хэрэгтэй гэж бодож байгаа. Тэр утгаараа зохицуулах юм бол надад хэрэг хийцэн хэрэг ерөөсөө байх. Та инспир үүсгэлээр хийж болох бай. Би яг одоо эмнэлэгт төдөөг үзүүлэх хэрэгтэй гэсэн юм юутай байгаа. Хуваартай байгаа. Би тэрийг харж байгаа л одоо буцах суух асуудлаа зохицуулаа. Та ер нь ойрын үед улс төрийн хүрээнд өрнж байгаа үйл явдлууд за тэгээд уул уурхайг тойрсон үйл явдлуудад ямар дүгнэлт хийжсэн? Би одоо тэр болгон сайн мэдэхгүй юм их яриад яах мэдээлэл сайн авч яаж тэр таван толгойг нь оюутан толгойг нь за тэгээд тэр гац сурталыг нь тий янз янзын асуудлууд байна. Би энэ бүхний судлаа. Судалж яаж мэдчихэж шаардлагатай бол байр сууриа илэрхийлэх гэсэн бодолтой байна. Тэгэхээр өнөөдөр яг шууд одоо мэдээлэл дутуу байж яаж сайн сонсоогүй байж яг одоо тийм болчих юм болчих гэж бас ярихад бол учир дутагдтал та. Жохон үндэстэй суйртай ярьж сурах хэрэгтэй гэж би болж байгаа. Энэ нийт монголчууд аа би бол тийм зарчмын дагуу байсвар илэрхийлэх дуртай. Хоёр дахь удаа угаасаа нөгөө хайчирсан ажилмаач гэсэн намайг тийм болж хүмүүжүүлсэн байж магадгүй.
2 дугаар тул ерөнхийдөө яг ууд хаач байна уу? Альва асуудлыг бол төр зөс шийдэхтэй. Ямар нэгэн одоо нийгэмд тодорхой хэсэг бүлэг хүмүүс ч юм уу эсвэл одоо ямар нэгэн асуудлаар зөрчил байгаа бол өөрөөр ойлголт байгаа бол аль тухай тэр өөрөөр ойлголтуудыг тэр зөрчлийг арилгаж бүгдэрийнх нь ашиг сонирхлын тусгаж шийдэж сурвал сайн. Одоо тэр бол бас арчлыг том олд болно. Арчлыг гэдэг чинь дандаа олонхын дарангуул л биш. Цүнхийн сандыг бас сонсдог. Хоёр хүн ч үсэн сонсдог, нэг хүн ч үсэн сонсдог. Тим тогтолцоо чинь арчил байхгүй. Түнш манайхан чинь харамсалтай арчлыг бол их хялбаршуулж ойлгоод санал аваад олох болцсон бол юу дуртайгаа хийнэ гэж ингэж ойлгоод байгаа үгүй. Тэгэх юм бол тэр чинь нөгөө нэг большевик гэдэг орсуудын хэлдгээр олон хороо дарангуулдаг тэр тогтолцоо руу харьгаж тогтолцоор орчих гээд байгаа байхгүй. Тийм учраас би альва асуудлыг манай төр засгийг удирдах одоо ажиллаж байгаа энэ нөхдүүд маань тийм одоо ер зөрг ухаан төвчээр байгаа байх гэж найдаж байна. Тэр нөхдүүд маань одоо энэ зөрчилтэй асуудлуудаа бүх талын одоо сонирхлыг тусгаад хамгийн зөв гарцыг олж шийдээс юм. Тэгэхдээ хамгийн зөв гарцыг олж шийдэхин тулд бол хамгийн мэрэгэн одоо төлхөөр нь юу вэ гэхээр бол ард түмний эрх ашиг. Чиний эрх ашиг. Одоо энэ зураг аваад зогсож байгаа залуугийн эрх ашиг. Энд аппаратаараа зогсож байгаа фото зурагчны эрх ашиг. Та нарын аав ээжийн эрх ашиг. Энэ эрх ашиг чинь өөрөө яаж тэр шийдэгч байгаа асуудалд тусч ирэм. Тэр сургуульгүй хүүхэд те эсвэл хоолгүй байгаа хүүхэд тэр ядуу байгаа ард түмний эрх ашиг яаж тусч ирэм. Яаж энэ асуудлыг шийдэхлээр энэ одоо хүн хэцүү байгаа улсуудын асуудал давхар шийдэгдэх үү гэдгийг бодож шийдэх хэрэгтэй. Тэгэхээр тэр асуудал дутуу шийдэгдэж байгаа учраас хүмүүс бухимдаад байна гэж би ойлгоод байна шүү дээ. Тийм учраас би судлаа. А зүгээр зөвлөхөд бол тэтэ дэргүй миний зөвлөгөө өгсөгөөгүй энэ одоо өндөр албан тушаалт бол мэдж байгаа бох. Бүх хүмүүсийн хэрэг ашигийг л ялангуяа ард түмний хэрэг шиг тооцож одоо ажиллах хэрэгтэй шүү гэж таа хүндээ захийг. Та ер нь 90 очин байх уу? Мэдээж хэрэгтэй чинь нутгаа санаад байгаа юм чинь дээ. Аль болохоор ирмээр байна шүү дээ. Эндээ баймаар байна шүү дээ. Энэ агаар нь хүртэл энэ бууц нь хүртэл энэ одоо ууц нь хүртэл энэ боов нь хүртэл одоо харахад хүртэл гоё амтлахад хүртэл гоё би хэдийгээр хийдэж чадахгүй бас хамаагүй хурц одоо манай Монгол хоол маань нэлээд хурцтай учраас миний ходоод нүүл ажиллагаа бүрэн сэргээгүү учраас EDC-ийн одоо тэр алдагдал сайн өгдөөгүү учраас бол тэгж их одоо хуучин шиг одоо 20 30-аар нь идэж одоо 2 3-аар нь нэмж тэр шүл ууж ингэж чадахгүй байгаа ч гэсэн одоо үнэний хүртэл аваад хараад бас тэ 1 2 орн 2 3 орн 4 5 орн идээд заримдаа бас ходоод өвдөд босч जैन өглөө босход эмчлэгээ явах гэдэг эмчлэр л одоо хариу хэлэн штэ. Тэгэхээр би эмчлэгээг бол ингэж боддог. Хоёр хувааж байгаа. Бие эмчлүүлэх нэг хэрэг сэтгэлийн эмчлүүлэх нэг хэрэг гэж. Тэгэхээр биеийн эмчлүүлэхийн хувьд бол дажгүй. Солонгосын эмчлэг сайн эмчин биеийн эмчлүүлэх ажил дажгүй явж байна. Тариаанч сайн тариатай мистасл хийсэн ч сайн мистасл хийчдэг сайн эмчнэр байна штэ. Харин сэтгэлийн эмчилгээ бол үнэхээр дутчихээн. Сэтгэлийн эмчилгээ гэдэг нь бие үжиж яж гэхэлээ одоо Монгол хүнтэй монголоор ярих хүртэл сэтгэлийн эмчилгээ юм байна. Энэ агаар нь хүртэл өөрөө сэтгэлийн эмчилгээ. Энэ хүмүүсийн одоо гомдлж байгаа үгийн сонсголт хүртэл баярлж байгаа үгийн сонсголт хүртэл тэ. Энэ одоо монголоор бодоо сэтгэхэд санаа бодлоо хуваалцж байгаа хүртэл Монгол одоо айрыг амсэж Монгол бууз идэн гэдэг чинь өөр сэтгэлийн эмчилгээ юм байна тэр хоолноос хэлв. Тийм учраас би сэтгэлийн эмчилгээ дутаад байгаа учраас миний тэр эмчилгээ бас яг одоо юу гэдэг юм дууссан болцсон. Одоо цоорвол болчлоо гэж хэлж чадахгүй байгаа. Тэгээд тэр ходоод маань тэр сэтгэл маань одоо энэ сэтгэлийн эмчилгээнээс үүдэлж шалтгааллах баг. Тийм учраас би аль болох ирж очимоор байна. Энэ намынхантайгаа уулзвар эдэр маань дандаа ирээчээ гэдэг. Ирэх гэдэг. Сая бол би үнэхээр одоо зүтгэсээр байгаад ирлээ. Яг нэг хүүхэд бол одоо ирж болохгүй ч ирэх юм бол баримтчлан шигүрсэн мессеж ирсэн. Тий. Тэгэхээр яг хэв ч хинээс ирд гэдэг ирдэг хүмүүсээс л ирэхгүй гэдэг. Тэгэхээр тэр мессежч би айхгүй ирж штэ. Яагад гэвэл би Монголын хаар төмнөг аав ээжигээ санаж ш. 80 хүрж байгаа ээжигээ санаж ш. Тим учраас бол энэ Монголд ерөөсөө юм нууц юм байхгүй. Өнөөдөр нууц юм шиг царайлал нэх одоо мэдгүй бага юм шигээр эсвэл нууцаар юм яриад байгаа үгүй. Бүх юм ил тод. Бүгдээрээ мэдж байгаа. Бид чинь сайн ярих хүмүүс бүгдээрээ садан төрөл. Муугаар ярих хүмүүс нэг голын хүүхдүүд. Тийм учраас бол энэ бүхний цаана юм улс төр явж байгаа. Би тэгэхэд энэ улс төр хийж байгаа, энэ улс төрийн одоо албан тушаалтнууд маань энэ хууль хяналтын байгуурыг ашиглаж байгаа хүмүүст л хандж хэлж штэ. Энэ бол их хоцрогцсон арга шүү. Энэ Африкийн арга, Латин Америкийн арга. Энэ ш болох хэрэгтэй. Монгол арчлаараа бахархыг хийж байгаа бол улс төрийнхөө өрсөлдөгчтэй улс төрийн аргаар л өрсөлдөг байх хэрэгтэй. А улс төрийн аргаар өрсөлж байгаагийн хамгийн аймаар дүн ард түмэн тавьдаг байх хэрэгтэй. Ард түмнээс бүгдээрээ ая. Хууль хяналтын байгууллагаас айхаа болиё. Ийм шударга ёсыг, ийм арчлыг Монголдо хөгжүүлье. Энийг
хамтдаа бүтээ. Би энэ тусгад бэлэн байгаа. Би өөр хэнийг хүнээс өшөө хонцон авах гэж бодоагүй. Надад бол тийм сонирхол алга. Би харин ийм алдаа гарч байгаа учраас, ийм гажуудал гарч байгаа учраас засъя. Би зарим үүдлийн сүүл дээрээ энийг засах гэж оролдож байгаа. Энийг бол би тийм мушгиж ямар нэгэн хууль зөрчих юм шиг би тайлбарлаа гэж хэлэх үү. Тэгээ бүгд эвтэй найртай. Том асуудлуудаа Монголын хаалтны хөдөлгөө сайхан шийдсэн. Ямар ч зөв шийдвэр гарах юм бол хэн шийдсэн би дэмжиж билээ. Тийм учраас бол бүгдээрээ ингэж амьдрий, ажиллая, эвтэй найртай бай, цагаан сараараа бие биенээ золгож сайхан хэлсэн үгээ хэрэгжүүлэх хэнтлээ үлдсэн 364 хоногт нь хамтдаа зүтгэе. Монголчуудаа бүгдээрэнд нь хамгийн сайн сайхныг хүсэж ирэж байна. Та цагаан сарын бүх үдсэн тэгээд ерхийлэгч илбэгд орж тань лу харж байгаа. Харж байгаа тэр одоо зургийг та үзээ. Зүгээр байхгүй, зүгээр байхгүй ингэ хараад байна. Хувьсгалт намын дараа Монголын ерхийлэгч асан их хоёр өөрийнх нь эзэмшлийн ТВ-с телевизийг стоцох юм бол хөвлийнхэн дөрөв нээлттэй ярилцлага өгөхгүй уудсан. Тэр ч утгаараа түүнээс ойр үед одоо анхаарал татаж байгаа зарим асуудлаар асуулт асууж хариултыг та бүхэнд хүргэлээ. Синий телевиз сэтгүүлч Батсингл, зурглаж Сүхбаатар нар давхан мэдээлэл өгөлээ.